Бүтээн байгуулалтын улирал эхэлж байна. Үүнтэй уялдаад барилга угсралтын ажлыг гүйцэтгэхдээ зураг төслийн дагуу хийх. Мөн хяналтын байгууллагаас тавьж байгаа шаардлагыг хугацаанд нь биелүүлдэг байх нь эрсдлээс урьдчилан сэргийлэх чухал алхам юм а. Харин ашиглалтанд ороод удсан барилгуудын зориулалтыг өөрчилж засварладаг нь өндөр эрсдэл дагуулж байна. Шинээр баригдаж байгаа барилгын хувьд зураг төслөө алдаатай гаргасан зэрэгс үүдээ өөрчилдөг. Гэтэл ашиглалтын явцад эрсдэл үүсдэг талаар мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас мэдээлж байна. Иймээс анхнаасаа зураг төслөө зүү хийх нь чухал. Ашиглалтад орсон барилгуудын хувьд нэг давхрыг нь өргөтгөж үйлчлэгээний зориултаар ашиглаж байгаа нь эрсдэлтэй болохыг санууллаа. Газар хөдлөлтийн чичиргээ нэмэгдэж байгааг сануулж 2018 онд 246 барилга байгууламжид хөрсний ус илэрсэн гэдгийг онцолсон. Барилгын ажлыг явуулахдаа зөвшөөрөлгүйгээр дур мэдэж өөрчлөлт хийх, ашиглаж байгаа барилга байгууламжийн даад цэцэг дураараа өөрчлөх, тэгээд энэ барилгын чанар, материалын чанартай холбоотой, лабораторийн чанартай холбоотой нэлээд төлхөө анхаарах юмнуудыг хэллээ л дээ. Тэгэхээр гол нь ерөөсөл дур мэдэж ямарваа нэгэн ажил үйлчлэгийг бол явуулахгүй байх. За насчид өндөртэй буюу эрсдэл өндөртэй гэдэг мэргэжлийн байгууллагаас гаргаад ирсэн барилга байгууламжийн аюулгүй болгох чиглэлээр бүхэл байгууллагууд хамтарч ажиллах ёстой. Ялангуяа олон жилийн насжилттай барилгуудад эрсдэл өндөр. Ингээд нийслэлийн нийт барилгыг гэрчлэгээжүүлж улаан шар ногоон гэрчлэгээ болгохоор усан байна. Улаан гэрчлэгээ ашиглалтын шаардлага хангахгүй, шар гэрчлэгээ эрсдэлтэй гэх мэтээр ангилагдах юм а. Нийслэлд бол орон сууцны барилгуудад маш их өөрчлөлт хийдэг. Тухайлбал доотлын цөмлөд үйлчлэгээний зориулттай болгочдөг. Энэ бүгд нь газар хөдлөлтийн чичиргээ нийслэлд илүү хүчтэй мэдрэгдэж эхэлж байгаа энэ цаг мөчид их хэмжээний эрсдэл дагуулж байгаа гэдгийг албаныхаа онцолж байна. Эхний ээлжинд хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын хэмжээнд 300 орчим эрсдэл бүхий барилга байгаа гэж албаныхаа хэлж байна. Харин барилгын аюулгүй байдлын асуудлыг онцлоё. 2018 онд 17 одоогийн барилгын осолгорч 8 хүн амиа алджээ. Ослын шалтгаануудыг авч үзвэл нэгдүгээр хэнэггүйц. Та барилгын ажил каска хүмүүс хамгаалах хэрэгслээ аваад гаргахад л каска аваад зүгхгүй хамгаалах хэрэгслүүл ажилдаг. Хоёр дахь асуудал нь бол цагийн эмийг цагт нээдэг. За одоо ингээд энэ барилга дээр ийм алдаа дутагдал байна шүү. Энийг арилгаарай гэд хугацаатай үүрэг өгөөд байхад тэрийг хийхгүй явж байгаа л яг тэнд нь осол гаргадаг. Тэрлээ. 3 дахь үйл ажиллагаа дураараа авилдаг. Орон дүрм хийх ёстой үйл ажиллагаа ханган биелүүлдэггүй ийм л үйл ажиллагаа. Улсын хэмжээнд 117 мянган барилга байгууламж байна. Тэдгээрийн 90 орчим хувь нийслэлд байдаг л улсын хэмжээнд 17 байцаагч тэдгээрт хяналт тавьж байгаа юм а. Байцаагч шаардлага тавихад үйл өшөөж биелүүлдэггүй хайнга байдлаас үүдэн осол гарч байгааг албаныхан сануулсан.